хэлж байна. Тэрийг хэлээ гэж юу? Тэгээд Big Big Family-д энэ удаа ингэ орох айлтай зориод иртэл орцсон юм гоё. Хөгжим уянгалт гэх юм. Тэрийг хэлээ гэж юу? За за ямар сайл руу орох вэ? Тэгээд айл руу орё. Тэгтээ хамгийн сонь хитэн тоот гэдгийг мэдэхгүй шээ. Хаа? Давхар л битсэн бэ. Тэгсэн чинь давхартай 6 7 айл шээ. Нэр уцран залгач. Бана. Аа. Аа за бид нэр хуран давхад гараад ирсэн. За би яг хийх гэж байгаа. Аа за. За. Хэм үлсэд байна. Одоо харин ороод тоол хийж байгаа шээ. Хай. Сайн байна. Зэ. Тан уу яасан? Гараа гараа хийж байгаа шээ. Зэ. Тэгс жаар солито би тэр ухтаад уу. Танаа байчи ямар гоё юм бэ? Анх удаагаар орцсондоо юм хүн. Тэ. Эсвэл ингэдэг юм уу? Зочид ирэхээр жоохон орцныхоо хөгжмийг сонсгоод. Орцлоо чамчин. Энэ удаагийн Big Big Family болол манай Хосын Жорд орж исэн. Откогийн юу гэрт нь ирсэн бэ? За тэгээд Отко маань өмнө нь орж исэн дугаарыг утгах юм бол өснө бол чигтэх хурсан байх юм байна. Тэгээд энэ удаа өнөөдөр бид хоёр нөгөө эмэгтэйчүүдээ сайхан амраагаад бид хоёр хамтдаа хоол хийя гэж тохирсон байгаа. А тэгээд хоол эдэнгээ бөөнөл бас нэг Big Big Family-ийн үндсэн асуултыг асуугаад явчих гэж бодож байна. Би үрч юм хэдэн жил ургуудаа юм болчих чий дээ. Хойдүүлээ яхад л ургаж эхэлчихсэн шүү дээ. Амьд юм байна. Одоо заг болсон шүү дээ. Одоо би бас 2 жил ийм явчихсан. Би нэг жоо эхнийг өсөж гүйцээд явчихсан. Түрүүлээ л. Яхад орч яаж ургах вэ? Тэр яг зүгээр юм хэрэгжилж байгаа үстэнд үгүй. Гэхдээ юм амар заяа. Юу нэг юм үс чи айгүй амар. Одоо ингээ энэ үс чи 2 хоногт нэг үсээ засуулна. Гэлт нь. Одоо угаасныхаа дараас ингээл янз бүр болно шүү дээ. Тэ энэ бол зүгээр угаагаал болоо. Тэгэл ямар ч ингээл үнцсэн багт яаж ч болох байхгүй. Ангижруулж их хэрэгжилж ийлээ. Өмнө ангижруулж мэддэггүй байсан байхгүй. Харин чи хар цай. Үс чи аа нэг үнэ стил нөлөөлт юм биш шүү. Аа тийм шүү. Би бол бүр тий отко бол одоо нэг хуучны костюм бащи бүр нэг өмсөхгүй зав. Би болохоор бараг цэцэг навчтай юм өмсөхөө болчихж байгаа байхгүй. Үс бол аамаа нөт. За тийм тийм тийм. Аамаа нөлөөлт юм биш. Ямар хаос хийх гэж байгаа гэхээр би бас нэг энэ удаа курите хаос хийхэд Күри аваад ирсэн баг. Күри дүр нь хэр дуртай? Дуртай. Аюу дуртай. Дуртай шүү дээ тий. Окей. Алин тэгээд гэр шивэдэр күри тэгээд Монгол англиар кари, монголоор юу ч гэдэг тий. Тэгээд хоёроо ойлгочих чий тий. Тий. За тэгээд юу ялчих. Будаа аюухгүй зөвхөн. Тэгэхээр би бол махтай, ногоотой, будаатай юм хоол. Зүгээр өстэй. Зүгээр. Дуртай, дуртай, дуртай гэдэг нь. За тэгэлгүй. За чи яхаа салаад ийн хийчих гэдэг хэс тээ. Дизерт ийн хийчих гэсэн. Дараа. Аа за за. Салаад биш дараагийн нь хийчих. Аа. За окей. За. Тэгвэл мах нь энд бай тээ. Ахаа. 1 2 3 4 5 1 2. За. Тэгвэл бэбэн цэгэр салбидаг байгаа юу? Бага. Аа. Тэгвэл хийчих. Тээ. Ой хэр өөхтөө мах ийд тээ. Ой дуртай. Өөхөн дуртай тээ. Тийм үү. Сайн нэг чинь нөгөө. Сайн битэр тээ. 2 жил гарах, 3 жил гарах гэсэн үг юм. Нөгөө махтай байгаа мах ийд гэрээ. Биш биш нөгөө өөх төснөд ийдсэн махгүй юу? Аа. Гэтэж нэг таа гэхэд. Тэгээд яг нөгөө зөв өөх төсөө ийдснээрээ би өөхийг хэлээ өөх төснө надад байна. Шатадаг. Тэр өөх нь одоо тэр өөхийгээ биендэг өөхөөр ийддэг байхгүй юу? Тэгэхээр угаасаа биеийг аягүй зөв циклт нь ингэж аягүй оруулах юм. Тэгээд бид нар чинь угаасаа турн гэхлээр л өөх. Багтаа миний хамгийн хийх дургүй ажил нь ногоо арьлах. Төмөс ногоо арьлах. Гэтэ одоо бол зүгээр тий одоо асуудалгүй болчихсон. Багтаа ёо. Гэтэ эн чинь тэр үед чи юм арьлагдаг марьлагдаг лаг юм байгаагүй шүү. Хутгаар арьлах нь тэгээд зузаан арьлахж болохгүй. Нимгэн арьлах хэвээр тий хутгаар нимгэн арьлах чинь бас жоох хөвгт хэцүү ажил. Хоп басна. Энэ масаса бариас тэгээд
хаяада нэг жоох нүүрсээс хасаад тэгээд заа. Одоо жоох чихэрхэн юм дээр амьд. Хоёр сая нөгөө юуруу Америк руу явсан юм гэж ярьж байхгүй. Тэгээ. Бид хоёр ерөөдөө нийт 7 улсаар явсан. Тэгээд Арас тийм шууд хөдлөө тэгээд бид хоёрыг тэрийг бас гинт төлөвлөсөн аялал байсан. Гэхдээ маш хямдаар аялсан. Нэг онгоцны авиа компаниар бид хоёр Turkish Airlines-аар явсан чи айгүй хямдхан болоод тэгээд бүх нислэгүүд нь нийлээд ойролцоогоор манай гэр бүлийнх нийлээд 10 сая төгрөг болсон, хайхгүй юу? Амар гэр бүл нийлээд төгрөгөөр төгрөгөөр шүү дээ, амар хямдхан байна шүү дээ. Америк, Канада, Турк, Герман, Хонконг, Хятад гэх мэс орцгээ ингээй явсан хгүй. Тэгээ тэндээ бас хит хит хотуудаараас явж байгаа байхгүй юу? Нислэг нь ороод. Тэгээ гол нь нөгөө юу л юм бэ лээ? Нэг компаниар захиад тэгээд нэг тий үгүй. Нэг сарын өмнө лөө захисан. Гэхдээ нэг арга байд юм аа. Хамгийн боломжит хямдхан явах маршрут. Тий нугасаа ингээ гаргачихдаг. Аа. Тэрнээс шишээсэл тий. Тэнгууд битэр шууд шинэ улсууд гараад ирчихсэн. Турк мөрк орж ирээл Төнгөтэй Москвагаар дамжих байсан нислэгийг шууд тэндээ хонохоор зохицуулчих шаахгүй. Тэгэл зохицуулаад тэндээ буудал муудлаа зохицуулаад ер нь айгүй хэмнэлтэй мөртлөө амар дурсамжтай яваад ирсэн. Айгүй их юм үү. Тэгээд тэр нөгөө хямдхан явж болох аргыг ер нь ингээ хүмүүст би хэлсэн юм залууч. Найзуудтай л хэлж байгаа шүү дээ. Тэгэж явж, тэгэж явсан гэсэн ихээр хямд тусч илээ энэ төргээд. Нөгөө ингээ заяг тийш ингээч явъя гэсэн хүмүүс энэ аялын маршрутаа гаргах гэсэн. Тэр бол баг билетийн сонголтоор маршрут гаргах. Билетнээс үстэй. Тэгэл тэгээд тэр чинь бас сонирхолтой байхгүй. Ерөөсөө очоогүй бас газруудтай шууд очоод тэгээ шинэ оноо яг Нью-Йоркт гаргасан. Он гарах өдөр яг шинэ оноо яг тэнд гаргаад тэгээд тэнд Post Malone-ийн тоглолтыг үзээд тэгэл яг ингээл аяллийн завсар цайгаар шин шин гой гой юмнууд гарч ирэл тэндээ бид нэр төлөлгөөгөө шууд гаргаад явцсан. Бид нар гэж өөрт хоёроос гадна өөр бид үгүй бид гурав бид гурав. Бүх ахнтай ахнтай хамт зэрэг яаж вэ? Нөгөө өвөл болохоор яг өвлийн орнодор явах юм гой юм бэлээ. Манай ч өвөл болохоор дулаан орлоо явъя л гэдэг чинь. Тэгэхээр бид нар явсан газар дандаа шинэ жилийн бүр маань бүр ингэ. Амар гой юм биш үү? Йоо тэр гэрэл чимэлтэй бүр орс өнөр чал бүр oh my god ёо тэр гэрэл чимэлэл германд очивол тэр нөгөө wine ахтна гэх Christmas нь яг нөгөө амар гоё. Гоё шин чимглэлүүдээр тассан. Тэгэл дэлгүүрүүд нь нэгдсэн. Тэгэл сэжиг хүмүүд нь ёо бүр гэлэнтэйш яг бүр утгаараа бүр яг амралтын мэдчих юм чи. Тэгээ нөгөө яг шинэ жилийн уур амьсгал орцсон байсан болохоор мишээлийн хувьд ч тэр ер нь бидгүүрийн хувьд бол гэр бүлийн хувьд бол амар гоё дурсан чи. Одоо баруун тэгэл бодомоч шинэ бүхэн жил ингээд тэгэл ярины сэдвүүд тийс байна. Төөр гэхдээ ой. Төөр олигтой мөнгө ч байгаагүй байхгүй ер нь бол тэгэл Зориглол шууд явцгаа тэгээд дурсамжаа аль бүтээсэн л тээ. Юу нэг гэр бүлэрээ ингээд аялах. Гэр нь гэр бүлийн уур амьсгалд яаж нөлөөлөв? Аялахаас өмнөх уур амьсгал. Нэр яаж өөрчлөв? Ер нь тийм, ер нь бол бит хоёроос шалтгаалаагүй ер нь жоохон асуудал байсан л да. Бит хоёрын ер нь юунд тэгээд ажил мажил тэгэл айгүй олон юмны стрессүүд байж исэн. Тэгээд яг аялалд бүх юмаа хаяад, бүх юмаа мартаад Энд Монголд компани үйл ажиллагаа бүгднгийн баг мартаал явсан аялсан л да. Тэгээд бид төрч сар хагас аялсан уу? Тийм. Оо бас аваад явсан шүү дээ. Тэгээд ирээд яа чи юу өөрчлөгдөв? Ирээд яг орж байгаа юм чи. Хэсэг юм. Ирээд юу лээ? Мишэл хүртэл ээж хизээ Хонконг явах. Тэгэл явахлаар ирээд Герман явъя гэж. Тийм. Биш баг явчихвал хариц юм одоо юм хизээ явах болов. Юу нэг бол хурц ирээд нөгөө буцаал нөгөө ингэж нэг юм шал өөр ингэж гурлаач гэсэн ингээл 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 яг сэтгэл өөрчлөлтөө ингэж явчихсан юм шиг буцаал нормалны темптэй орчих бас нэгхний нэг сар болж байгаа юм ямар бол. Тэгэл нөгөө төвчрээ мөчрээ эхлэх тэгэл яг дотоотой үуч яасан тэгэл. Тэгэл тэгж л угаасаа тэгээд дулаан ороод хцуулгай болсон. Юу нэг бол тэг юу нэг үзэж хаа. Танаас юу болоод бид нар айгүй нервтэж стресс утаа төгжрөл 2 гэдэг манай хотын номер 1 асуулт тэрэнш манай хот шиг гоё хот бас байхгүй л те. Утаа төгжрөл 2 л бол үнэхээр хүмүүсийг за энэ хотчтэй гэж ботлол яачаа. Тоорт ямар байна? Одоо дөнгөж ирчээ дөө. Гэрнти тэр бас нэг проблем байна. Тэгээ бас тэгшээний проблем ярьчих. За тийг. Нөө манай байны урт нэг байнга нөгөө таг зөгсдөг машин байна. Аа. Хүүхдээ
буруутдаг юу танаа ингэж хачаад хэрэгтэй хүн хүүхдээ нөгөө тэгвэл нэг хүүхдээ шашлуулахаа гарах юм яг тэрнээр ч гацсан тийм шатаар заавал яваа би нөхөр газар аваа гацсаа тэгтэн болох чадахгүй тэр хүн хүлээгээ хүн гоох эсвэл тэр машин руу нөхцөлөөр уцаахгүй тийм хэрэгэл яг барьж байна бид хоёр бас зөксөл дээр манай зөксөл дээр хүн тавиад тэгээ групп дээрээ тавьсан аахгүй энэ байрны нөгөө групп байдаг шүү дээ фэйсбүүк групп тэгээ тэнд дээр тавиа За хэрвээ машин аяхгүй бол ачууллаа шүү гэе бичсэн. Маргааш нь авцсан. Айгу, хараа 4 5 оноо тавьсан байсан, хавхгүй юу? Зогсоол дээр. Тэгээд одоо өөрөө Тэ. Дугаар муугаар юу ч байхгүй. Оо, зай зай. Тэгээд групп дээр Facebook-ийн бас нэг гоё давуу тал, тэ. Тийм шүү, тэ. Энэ утгах юм байна. Гоё нэ. За. Юу нэг битэри нөө хүмүүс ингэж өгдөөд байгаа, хавхгүй юу? Ингээд залуучууд хэл бүндээ гэр бүлэрээ бас гоё ингээд аяллаа тийм юм уу зээ тийм болоод илүү бас гэр бүлийн уур амьсгал гоё болноо. Yes. Яг үнэн бэ? Яг үнэн. Айгу офис тасны яг энэ байх болохоос. Айгу олон залуучууд бас ингээд тасдээ юу яасан бэ гэдгийг нэг аяллуулсан байдгийг. Аха. Тэгээд хоёр бас ингээд аялсан гэхээр сайн дөнгөж ирч нөө аялчаад ирсэн учраас тэрийг бас нэг гоё батлаад хэлээд өгч гээсэн. Аа тэгээд гол нь ч нөө гэр бүл заримдаа нэг асуудлууд гарчих чи гэр бүлийн хооронд асуудлууд гарчих яагаад шийдэхгүй байгаад байдэ штэ. Хэн болов хамаагүй зүгээр шууд бүх юмыг хаяад тэр хөхтэй аваад амар хол явах юм аа гэхэд яг чи энэ Монголын дотор гоё аялаад ирэхэд гэр бүлийн проблем тэгээд шийдэх шууд тий. Бид гурав чинь энэ зам бас гурвалтнаас яг аялаад бүгд багчаасан. Тэрнийгсэн тэгээд нөө гуруудаа шууд тэрх нэг машинтай явахдаа махана тасаа тэгээд ингээд өглөө нь босоод манай ажлын анги хагас санаа ширээмэрэгээд суу сүтэ цай маяг чанаа сүтэ цай уурэ тэрнийс ингээд нэг юм аа тэгээд ийм жижигхэн юм тэгээд сүтэ амьдрал юм ингээд хамгийн том ачаа гэхдээ тийш тэгээд нөө өөрийн төсөө яваад олон оронд утгаар тэгээд явах тэгээд дээрээс нь цагийн зөрөө тэр нөгөө нэг Юу аа боксер ингээд цагийн зүрх үнээр ингээд хүүхд ингээд ядарна мэдээс стресс юм те тэрнээс нь болоод янз бүрийн хашаа байгаа юм те тэр би бол боксер юм гэсэн юм хүмүүс айлтыг одоо айгүй юм хүн гэсэн үг тийм айгүй мөнгөтэй байх юм гэж бодлоо ингээд айгүй хамаа гэсэн айгүй хаалт гэж юм те тийм бол ер нь бол тий санхүүгээсээ бас мэдээж шалтгаална л да гэхдээ бусад займар юмнуудыг бид хоёр хоошо тавиад аялалтаа бас цагугаа зарцуулсан л да. Тэгэл дараа нь үр мөртэй ч болдлоо. Тэгэл тэрийгээ дараа нь төлөөл тэгэл. Гэтэ гол нь тэрэнд эд хөрөнгө эсвэл янз бүрийн юм авснаас илүү дурсамж нь шууд үлдчихэж байгаа хгүй юу. Одоо машин эсвэл уцнаас бол баг нэг удаа ягаал хэрэглээл эсвэл яриал аваад тэгэл үлдчихэж байгаа. Яг ийм дурсамжуудыг бүтээх юм тулд ер нь тийм мөнгө өрж байгаараа дурсамж нь л мөнгө өрж байгаа. Ер нь experience business гэдэг одоо дэлхийд даяар айгүй их хүчээ авж байгаа яг тийм мэдрэмж аа одоо жишээлх юм бол Монголд монголоор ингэж талын хэр тал аялах experience бол одоо нэг төрлийн бас нэг тийм туршлага байхгүй гоо одоо жишээлх юм бол Японд ингэж шүгүү байрны амьддаг үе ингээд тал харах чинь бас айгүй санаа яг тэр шиг тийм нэг туршлага анх удаагаа тэр хүмүүс аваад тархинд нь шууд бууж үлдээд тэгээ бид хоёр бас яг тийм байдлаар аяллуудаа ер нь юм төлөвлөхдөө дандаа юм туршил experience авахын тулд хийдэг Тэгээ мишэлийг нөгөө бас өөр жоохон байхаас амьдрах гадшаа юм салбаг юм байна. Тэдэрхүү жоохон багтаа жоохон санахгүй юу ч мэдгүй. Тэгээ эргээд тэний тэгэхээр нөгөө одоо ингэ дөрөв нас нас гэж хэлэх юм. Одоо ингэ бизнес юм даа яагаад юм санаа нэг маастаа болсон гэж юм яах вэ? Тэгээ нөгөө хүүхдээ гэр бүлийнхээ яг дурсамжийг хамтлаж хийж байгаа гэсэн юм хамгийн хэрэгтэй. Тэгээ нөгөө нэг хөдөлгөө нэг 3-аас 4 хамгийн багцтай нэг аа нэг анаас ингээд цаашгаа үүсгэж хадгалах нэг газар та яваа. Тэгээ тэр хооронд чи бас төхөн байгаа. Би ингээд хайлууг яг үе хүмүүс тэгээ бид гурвалаас яг бид баг олчихсон. Тэгээ бас аялахдаа яаж явах вэ гэхлээр хийх юмтай явах хэрэгтэй юм билэ. Хоёр ч юм блог блог хийгээ явчихсан шүү дээ. Тэр зураг аваад явсан. Тэгээ зүг зүг. Тэр тэр төлөвлөгөө бас айгүй чухал байсан. Яг зураг энд давн тим хувц сүмсэн энд ингэж зогсон ингэж тэр аваар ингэж аавна гэл. Тэгэл Нью-Йоркийн яг нөгөө хоёр өндрийн урддаг дээр очиод тэр нөгөө One Trade Center лөө тэнд очиод ингэж зураг авахтаа хүү амтай харахаас юм гэл зураг аваад бэлдээл цухтаал нөгөө гадуур хүүтэн хувц айгүй хүүтэн баа штэ тий амар дулаан юм шиг алхачаа штэ тий амар нэмгэн нөтэй хувц хүмүүс тэнд барыг хасах эсвэл 0 градус байлоо.
Тийм ээ. Сүрэл тоглоом болоод. Тийм. Тэгэл Тэгэл тийм зураг мургийг аваад тэгэл битээр аялалтаа зориулж камер мамра юм уу маа бэлдээд тгээ явж ирсэн. За гэрээр нь ордоо орж ирж байна. Я. За юунаас нэг их танилцуулах уу? Ирэхэд за манай гол юм бол энэ ээ гэсэн. Энэ ихтэй хана наа. Вау! Яг энэ яагаад гэсэн бэ гэхээр баг метр квадрат дээр яаж олон өрөөтэй болох вэ? Олон тал энэ зур ашиглах вэ гэдэг дээр. Одоо шилжих юм бол энд ингээд бидний чип бүлэрэ хоолоо идэхтэй. Аа. Зурагтаа тавьчих болж байгаа. Тийм ингээд зурагт болчихжээ тий. Тийшээ хоолны жор харахтаа. Аа. Өнцөний цайга уухтаа. Ишээгээ ингээд галтхааруугаа харуулчих болж байгаа. Ингээд 360 градусын ингээд эргээд хаашаа л хаашаа хараад зурагтаа үзээд ингээд зайн очиж байгаа. Зурагтны кабел арзаат гэдэг нь яаж хийчих вэ? Дээр голоор нь яг ингээд шидсэн байгаа. Аа, тэгээ чөлөөтэй эргээд байгаа юм биш үү, тийм үү? Бишний төхөөрөмж энэ яг бүр энд нь ингээд тутагч байгаа. Аа, ингээд кастомер суулгаад өгсөн. Аа, за за. Тэгээ одоо энэ ингээд гарахгүй наашаа цаашаа. Тэгээ энэ нөгөө нонстоп ирэхгүй нэг хязгаарлагчтай. Тэгээ эргэчээд толчин тэгээ буцаад байрна л уу. Тэгээ энд ингээд галтхоо. Гэтэ манай гэр бүл яг хамгийн их хугацаа өнгөрүүлдэг, хамтдаа байдаг, найзуудтайгаа байдаг хэсэг бол энэ хэсэг гэдэг. За энэ гэрийн эцэгтэй бас эрэгтэй хоёрын хамтын эзэмшлээ. Энэ галтхоо бол бид нарт яг нэг том зай биш ч гэсэн яг бүх юм нь ингээд яг болоод байдаг. Тэгэд энэ дээр ингээд бид нар хоолынхоо жорч юм эсвэл хийсэн төлөвлөгөөнүүдээ бас бичдэг. Галтхоонд нэрээ ингээд тавьчмаар юм биш. Одоохондоо бол төвшөө дэлгөө welcome гэж бичсэн. Дээмэ бүр дээр үес л завруулж ирсэн юм санагдах юм. Тэгээд төвшөө цагруу өмсөгч юу? Санаж гинөө. Төвшөө цагруу. Би энэ одоо яг жигнээс асаа төвшөө надад томроод би Монгол модельд явсан хэрэг зөөрөө энийг таних уу? Харчихсан юм байна. Надад зүр томтой юм ярьдсан. Үгүй бүр саяхан 1 2 оны үедээ Шангрилаг ажиг оруулахсан байхгүй юу? Хүмүүс надад энэ манай агентлиг энд байсан. Тэгээ би бол зүгээр боддгийн хүүхдгийг бол аль болох багаас нь олон хоббитэй олон ийм өрийг нь хөгжүүлэх юм шиг сургалтуудад тэ сектүүдэд ер нь хичээлээс нь аягүй зөв юм байна. Багтаа сурсан юм л ер нь бидний одоо баг өөрсдийгөө тэ бие хүн болоход хамгийн их төлөвшүүлсэн хамгийн их бүтээсэн зүйлүүд байдığım болоо да гэж бод тэн. Тэгээ би 10 жил багтаа одоо хүмүүс баг мэдгүй л хаса. UBS-ийн нэг алхам гээд анхны загварын хөтөлбөрийг хөтөлдөг байсан. Аа. Тэгэл 10 жил багтаа бас Look Photo Modeling агентлагт бас багшилж исэн. Тэр үед чинь би 16 тараас эхлээд багшлаад телевизэд ажиллаад 10 жилийнхаа сургаалыг хөгтий хажигвар ер нь ал айгүй багасаа ингээд өөрийгөө аягүй завгүй нийгэмд оролцсон ч юм уу тий. Тэгэл яг л нэг хөөхөн ажил хийж байгаагийн амт тусна гэдэг шиг тэгэл нэг 5-10 мянган төгрөний цалин аав. Тэгэл тэр чинь бол 10 жилийн хөгтөд айгүй том юу ахгүй тий. Ер нь боддیں۔ Зүгээр тэгж их эрт бие даасан айгүй зөв ер нь хүүхдийг илүү их нэг хөтөлбөрийн үр шимээ үлдээх цагийн менежментээ зөв зохицуулах юм уу тийм юмд нэгт нөлөөлдөг юм шиг санагдсан. Дээрээс нь нийгэмд эрт орсноор бас нөгөө ажлын байнд гараад оюутан болоод мессенжерээр гарахад ч гэсэн ачаалльтай хүний үг сонсох чадвар ч юм уу тийм их олонлаас нь хөгжүүлдэг бас даваа талтай байсан юм болоо гэж би боддгоо. Тэгэл бас ямар азар загвар магны дамжинд явсан. Одоо тэгээг бол тэгэл чөөх сэтгэл зүгч. Харин ч нэг өндөр ахил байх бас гэж боддог шүү дээ. Тэр болохоор энэ Big Big Family ямар зорилгоор яагаад хийх болсон бэ гэхлээр одоо бас нэг манай монголчийн нэг юм гэр бүлийн тийм яг үндэ өмнө нь болоод ингээд нэг хосын харилцааг бид нар сонирхож хүмүүстэй хэлсэн бол одоо гэр бүл нь илүү ихтэй чиглэж ер нь бид нар яг гэр бүлээ үр хүүхдүүдэд хүмүүжүүлэхдээ яг ямар юу барих хэвээр юм тий? Хоёрын аав ээж хоёрыг хүмүүжүүлэхдээ яг юу сургадаг байсан юм? Тэр сургаалыг хоёр одоо бидээ шингээгээд аав ээжгөө өгөнд ороод ахын аваад ингэсэн байна. Одоо эргээд хүүхдтэй яаж хүмүүжүүлж юм? Тэр аав ээжийнхээ ямаар яваад байна уу? Аль эсвэл цаг үетэйгээ тааруулаад зөөрчлөгдсөн үү? Энэ талаар нэг жоохон яриач хөө. Тийм. Нөө кинон дээр гардаг шиг за аав нь хүүдээ захичин ингэж явж гараа гэж вау хэлж байгаагүй. Яасан бэ гэхээр өдөр тутмын хийж байгаа үйлдэлээс нөгөө зүг тусгал гэдэг шиг яг тэр би үзүүлж байгаа үйлдэлүүдээр аав ээж хоёр яг тэр үйлдэлүүдийг хийдэг гэсэн. Цэвэр цэмцгэр байх гэдэг зүйл бол одоо ингээд заавал ингээд бүр тийм биш бол ингээд нервтдэг болдог ч юм уу. Эсвэл одоо юу гэдэг
шударга байх те хүмүүс туслах те гэр бүлтэй ойрхон байх гэл тийм юмнуудыг бол яг ингээ бүр нэг эмээ өвөө аав ээж дээр бүр яажсэн. Тэгээд яг би илүү өвөө эмээгийн хүүхэд яг аав ээж үзэл гомддیں۔ хэлхэл гомддیں۔ л та яг тэгэхээр манай дүү яг миний дараа нэг жилийн дараа төрсэн болохоор өвөө эмээ дээр шууд цөлөгцөн. Тэгээд тэгээд эмээ өвөө дээр байж байгаа. Эмээ өвөө бол яг нөө баг ангийн багш байсан. Тэгээ хүүхдүүдтэй яаж харьцах айгүй сайн мэддэг. Тэгээд 13 дугаар сургууль, 39 дугаар сургууль гээл тэгэл багш байсан. Тэгээд эмээ өвөө гол нь одоо манай өвөө өнгөрсөн ч гэсэн надад бас үлдээж чадсан зүйл хэм бол бүх хүмүүстэй ингээд адилхан харьцах тэр үг зааж өгсөн л дээ. Одоо энэ хүн цэвэрлэгч байноу, босс байноу, ямар ч байсан хамаагүй. Ер нь тэгээд тэр хүмүүстэй бүгдэнтэй л ингээд nice boy харьцаж явах хэрэгтэй. Тэгээд нэг тийм хүм би угаасаа нэг happy star гэдэг нэг Facebook нэр нь англиар тийм баггүй юу. Тэгээд анх тийм нэртэй байсан. Би ер нь хүмүүстэй аль болох ер нь намайг нэг уурлаад эсвэл бухимдаад яаж байгаа найзууд нэх хараагүй баха. Ер нь бол нэлээд найзуудтай нөхөрсөй бас хүмүүстэй ер нь ажиллаж байгаа хүмүүс их жах гэж бүгднтэй л ялгаагүй дүүнэрч гэсэн ялгаагүй nice байхыг хичээдэг. Тийм. Замбал. Тийм. Хол болж байна. А бодоо хэрчлээ. Аа за за. Тэгээд тийм байдлаар ер нь гэр бүлийн хүмүүжлэгийг авд. Тэгээд тийм учраас би одоо охиндоо за миний охин ингэрэ тэгэрэ гэж хэлэхээс илүү би яг өөрөө хийж байгаа үйлдэл дээр илүү анхаарч ах хэвээр байна. Би одоо охиныхаа хажууд хүнтэй хэрэлдээд, муудалцаад, хог хаяад шүлс нуса хаяад ч юм уу тийм үйлдэл ерөөсөө үзүүлж болохгүй. Тэгэд одоо ингээл нэг юм гэрийн дүрм байхгүй одоо буудан дээр хоол цай харсан те хоол идэхгүй гэдэг дүрмээ бид хоёр яас охиндоо бас яг өөрснөө бас яг энэ дээр идэдэж болохгүй шүү дээ те. Тэгээд охиноо битгийгснэ те. Яг тиймэрхүү байдлаар ингээд үзүүлэх юмнуудаа үзүүлээ. Тэгээд болохгүй гэсэн юмнуудаа бас яг үйлдэлээр өөрснөө хийгээд өгөх байхгүй. Тэгэхээр хүүхэд яг тэрийг хараад дуурайдаг сармагч юм баггүй юу тийм. Тэгэл тэр байдлаар бид хүүхдээ хүмүүжүүлэх хичээдэг. А тэгээд бас аль болох ингээд нэг хамтдаа байх хугацаага их байлгахыг хичээд зорддог. Бага байхад ч гэсэн ер нь тэгэл аав ээж ямар ч ер нь одоо гэр бүлүүд яг үр хүүхдтэйгээ хамт байх хугацааг богино байдаг шээ. Бага байдаг шээ. Ажил дээрээ илүү байдаг. Орой ирээд нэг айгүй бага хугацаа хүүхдтэйгээ өнгөрөөдөг. Бидний хувьд бол яг баг эсэргээрээ байх гэдэг. Цэсрэлт нь хоцрооч аваачдаг. Айгу муу аваад. Тэгээ орой бас эрт авахыг боддог ч юм уу те. Ер нь илүү бид гур нэг юм ам нэгтэй хамтандаа ингээл ер нь цуг байхыг илүү цаг хугацаа цуг өнгөрөхийг илүү тэгж боддтой. Мишель өрөө юу? За Мишель. Яа яа Мишель. За хэлээрэй. За Мишель, Мишелийн өрөөнд ор. За тэгье. Шилий за энэ хананд юу байна вэ? Юу энэ? Аа за ямар ямар палачтай юм бэ? Палачудаа харуулч. Хүү ямар олон палачтай юм бэ? За. За одоо аль аль палачууд нь хамгийн гоё вэ? Чи шинэ жилээр алийг өмсдөг юм? Энийг өмсдөг. Ааха. За өөр найзуудтай уулзах болохоор энийг өмсдөг. Хм. Төрсөн өдөрт болохоор аль палачууд өмсдөг? Энэ палачиг. Зэрэг за чиний хамгийн хайртай палаж нь аль вэ? Ер нь миний ажил гэсэн ажил ачаал их байдаг ч гэсэн би хамгийн эрт барыг харих гад гэдэг нь аахгүй юу? Гэрлүүгээ яарал те. Охинтойгоо нэг үлгэрийн уншаад өгч эсвэл хүүхэлтэйг нь хамт үзчихье гэдэг тийм байдлаар ингэж. Тэгээ одоо ингээл хүүхдүүд ингээ хүүхэлтэй кино өднөрөө бас тэрийг ойлгож хамт үзвэл дуртай байдаг одоо ингээл тэрийн чихлэг бол оо тэр ингэсэн юм уу энэ одоо манай секас гэдэг байхгүй нөө шитнүүдийн клуб гэ одоо юу гарч байгаа байхгүй тэгэл одоо энэ баатар нь яа гэдэг энэ гүнж нь яа гэдэг энэ ямар ичтэй энэ техно нь юу хийдэг ингээл нэр мэрийг мэддэг те хүүхэд тийм харилцаа айгу чухал байдаг юм шиг санагцаа те тэгэхээр айгу өөрөө тайлбарладаг байхгүй А энэ ингээд технологийн ичтэй те ингээд техна гэдэг нь тэр мьюзиа гэлөө те хөчмийн дагна гэл те ийм ичтэй ингээд тэгдэг а би таныг тэгж ийн гэл саваагараад юм бод би одоо ингэж юм гэл те тэгэл зогсож мөксөл ямар зогсолт хэлээ эсвэл ямар гал гэл намаа надруу ингээд яг тэрэнд нь тоглож дөрөв дөрөв араал те
Тэгэж ер нь хүүхдтэй үлгэр дүр альсуулыг хамт байхыг илүү хичээдээ. Тэр өмнө болохоор нөгөө хосын жорыг хайгаад, хосын жор гэдэг хэлсэн. Одоо энэ Big Big Family ерөөсө гэр бүлийн жорыг л цаамаар хайгаад байгаа байхгүй. Тэгэхээр манай сая Акогийн хэлснээр болоод ерөөсө л аав ээж хамгийн түр өөрөө рүү үлгэрж үзүүл хамгийн ихний тэг хэлж жор нь болоо тэр юм биш. Тэг яг үнэ. Тэг. Тэгэхгүй бол хүүхэд яг амдрал ийм шүү миний охин гэдэг. Би энийг урд сүв урдаа татчих. За сэлэнгийн энэ дээр ямар байсууртай вэ? Ер нь л угаасаа яг л одоо юу гэдэг откогийн өөрийнх нь багасаа өссөн хүмүүжил нь манай өнийг угаасаа өөрийнх нь хандлага харагддаг. Тэгээ битээс чинь яг хамгийн анх 2011 онд танилцж байсан. Тэгээ тэр үед чинь бол битээс чинь хоёлаа жоохон байсан. 20-тэй 21-тэй хоёр хүүхэдтэй байгаа байхгүй юу? Тэгэл тэгсэн ирнэ битээр маш сайн найзууд байсан. Тэний өмнө бас ярьжсэн тийм. Үргэлжлэл би контент одоо дараагийнх нь. Тэгээд нөгөө айгүй олон ингээд хүмүүстэй харилцаж үздэг, хамтарч ажилладаг, найзлаг нөхөрлөдөг хүмүүс ингээд дундаасаа хандлагаараа, тэгээ характераа айгүй их ялгардаг байсан. Тэгэл илүү гэр бүлийн дараагийн төвшөнд нөлөөлөхөд бол хүмүүжил нь ер нь хамгийн их нөлөөс юм ах. Гэр бүлийн хүмүүжил. Гэр бүлийнх нь хүмүүжил нь надад хамгийн их нөлөөс. Тэгээд миний хувьд бол яг аав ээж хоёр маань би дээр ихчтэй ер нь алаа тэгэл аав ээж хоёр өглөө гараад орой ажилдаа явдаг хоёулаа автобус компанид ажилладаг. Тэгэл би ч нөгөө ихч намайг цэцэрлэгөө оруулж өгөөл тэгэл цаашнаа явдаг. Ер нь бол ихчийн гард бол тэгэл яг л имэгэрээ хөссөн. Тэгээд имэ минь бол бас яг ер нь бол яг л бурхан шиг хүн байсан. Ийг л байгаадаа сэтгэл хангалуун байдаг. Ерөөсөө л яг ингээд хүн хүнээрээ байх шиг сайхан байхгүй. Хүн чанар гэдэг зүйлийг ерөөсөө өөрөө амьдараа ингээд үлгэрлэсэн. Ер нь юу гэдэг өөр хүүхдийнхээ төлөө тэр хүн амьдрсан байгаа байхгүй. Одоо ингээд бодхоор тэгээд тэр үед намайг ингээд адгатай найзлал удааг байсан. Тэгэл нөхөө ер нь хүнд ингээд бити олон ааш гаргаж агараа. Тэгээд адгатай бити олон ааш гаргаарэ гэж одоо намайг амар олон ааш гаргаж утсан юм ааш. Яг хоо зүгээр ингээд бодлохоор энэ юм надад бол хүн бол яг л ямар хүн байдаг тэргээл хадгалах хэрэгтэй шүү юм аа тий. Хүн гэдэг бол ямар ч үед унсан ч амсан ч тээшээ доошо боссон ч гэсэн чи өөрийнхөө хүн чанарыг хэзээ ч бити алдаарай гэдэг талаас намайг үсгэж хүмүүжиж өөрөө ч яг тийм хүн байсан учраас эсвэл нөгөө яг хүн харж өссөн гэхэд яг тэргээрээ л үлгэрлэжтэй дураал авч өссөн. Ер нь аав ээжэд манай бол ер нь нэг тэгж ихчтэй ярий за тэгэрэ ингэрэ ингээл гэдэг ч юм уу заас тэгэх ёстой шингэх ёстой шүү гэж юрээсээ үг ингээ одоо та цаанагдахгүй ер нь л амьдралын төлөө ер нь л болгохын төлөө л ингээл загвуул ажилладаг байсан хизээч бууж өгдөггүй байсан бүх зүйл дээр хамттай байдаг байсан тэгэл тэргээр л одоо ингээ бодохоор ямар их өртөө юм бэ л гэж боддөг шүү дээ аав ээжтэй тэгэл ёстой халуунд таарч 8% зээ юу 8% гэж тэгээ тийм болохоор яа зүгээр тэгж оддгийг хөө яг өөрөө л яг эргэн тойрныхаа хүмүүсээр харж өссөн гэдэг бол энэ бол ямар ч яваад сургаалаас илүү хүнд тусгаж авч байгаа. Тэгээ би бол одоо Мишелийг ингээл яг анзаараад явахлаа. Битөрийн яг үг үйлдэл хийж байгаа үйлдэлтэй тэрэн дээрээс яг л нөгөө копи паст байгаа байхгүй юу. Тэгээ битөр ингээл подкастны хэсэг сонсоод тэгээ сонссон намуудаа ингээл уншаал ямагч чинь дагаж хажууд нам ам уншаал. Тэгээл би жоохон ингээл бодон модон ингээл ямагч яг нөгөө мекапын хаяг ингээл. Тэгээл хоёулаа энэ чи компьютераа тэгээл хоёулаа компьютерийн яал ямагч чинь компьютераа дэлгэцээ ингээл. Тэгээл ерөөсөө хүүхэд ерөөсөө тийм бидний хийж байгаа үйлдэл ерөөсөө үлгэр юм байна. Тэгээл подкаст сонсъё гээл те. Одоо нэг амар гүн ухааны ч юм эсвэл амар эдийн засгийн юм эсвэл байсан ч яваагүй подкаст сонсгийг машин дээр хөөж биш подкаст сонсгоод тэгээд нэг шиг бол бүр подкаст нь бид гурал арцсан эсвэл тэгэл хамт подкаст дээр сонсох юм уу гэхэл айр хөөрхөн тэгж мэлээ тэгээд тийм болохоор яг ингээл би бол тэгж боддөө шүү дээ ингээд за ямар ч зүйл хийж байгаа үг үйлдэл маань бол ямар ч тохиолдол зүв байж ч миний хөөхтэй зүв байх хэрэгтэй тийм тэр би нэг ер нь бол одоо энэ креатив салбар буюу бүтээлч одоо юуны салбарт нэлээд жил ажиллаж байгаа байхгүй маркетингийн салбар гэхэл ингээл брендингийн салбар. Тэгээ ер нь сүүлийн үед нөгөө лекц мэх зуншдаг болсон. Хүмүүс юм ярьдаг болсон олон талаа юм. Тэгээ яаж харж байгаа креативити гэдэг зүйл хүмүүстэд нэгдүгээр ангид ороход бол ерөөхдөө 90% креатив байт юм байна л да. Тэгээд хүмүүс багш нар хүмүүний креативити буюу бүтээлч сан чанарыг хасаар байгаа бүр ингээд төгсгөд багы бүтээлч хүн биш болж төгсдөг байхгүй юу? Одоо боловсрлын систем.
Тэгэхээр хүний хүүхдийг өөрөөр нь юм хэлэх, өөрөөр нь сэтгүүлэх тэр боломж нөгөө хуучин бидний нөгөө сурч ирсэн шиг байж болохгүй юм байна. Хүүхдийг өөрөөр нь юм сэтгүүл, өөрөөр нь юм бодуулах хэрэгтэй юм байна. Тэгжиж хүн бүтээлч үүдэг. Цэцэрлэгийн хүүхдүүд яагаад худлаа ярьдаг? Яагаад багийн хүүхдүүд худлаа ярьдаг? Төсөөлөн бодох чадвар төдийчнээ сайн байхгүй. Худлаа ярьж байгаа хүүхдийг битгий худлаа ярь гэж хэлж болтгүй. Яагаад вэ гэхээр тэр хүүхдийн тархин гэд тэлээд хөгжихийн тулд тэр хүүхэд ингээ хий зүйлийг төсөөлж юм бодож сэтгэж чаддаг болдог. Тэгэхээр хүүхдийг худлаа ярьж ивэл тэрийн сосоо оо тийм үү өөр яасан тэгсэн гэ улам ярилж авах ёстой. Тэгэд тэр хүүхэд угаасаа бодит амьдралтай тулаад ирэхэд тэрийг өөрөө ойлгож эхэлнэ. Тэнгууд чи бити ингэж худлаа ярь гэнгууд шууд нэг хаалт үсгээ зөксөгөөд нөгөө бүтээл сэтгэлгээ гэдэг юм ин бүр ингээд ба хориод эхэлдэг. Тэгэд энэ 1 жил, 2 жил, 3 жил, 4 10 жил болоход нөгөө бүтээлч жоохон бахтай асар их бүтээлч хүүхэд сэтгэдэг, зурдаг гэд дуулдаг хүүхэд, мөрөөддөг хүүхэд байсан хүүхэд 10 жилийн төгсгөл амьдралд нухлагдсан хөрхи амтан ингээд дуусгаад байгаа хөө. Тэгэхээр хүүхдийг аль болох яривал өөрийнхөө нь байлга тэгэл тоглол те тэр зүйлүүд бол гэр бүлд одоо яг ялангуяа хүүхдийн хүмүүжлэлт одоо бид нар нөгөө гэр бүлийн юу ярьж болохоор хүүхдийн тал дээр ирдэл ярьж байна л да. Тэгэд саяны тэр судалгаан дээр харж байхад одоо ингээл цэцэрлэгийн хүүхдүүд нэгдүгээр ангийн хүүхдүүдийг харахад амар хөөрхөн бид нарыг инээлгдэг гой гой юмнууд ярьдэн штэ. Тооч гэсэн хүүхдүүдээс харж байгаа. Тэнгууд яг тийм зүйлүүд нас их тусан байхгүй болоод байдаг. Тэр нэг айгу харамсалтай байхгүй. Тэгэхээр тэр зүйлийг байлгаад тийм хөгжилтэй зан, креатив зан, бүтээл зан гэм заавал байлгаж явах хэрэгтэй. Яг би одоо ингээд бүтээлч зангийн талаар айгу олон хүмүүстэй ярьж байхад хүмүүс өөрөө өөрснийгаа ингээд нийгэмдээ тааруулах гад өөрийгөө бүтээлч биш болгоод байдаг байхгүй. Сэтгэх чөлөөтэй байх, хүмүүстэй гоё юмны талаар санал бодлоо солилцохдоо илүү бүрэг би ингээд хэлчүүл яах вэ? Би тэгчүүл яах вэ? Ингээд би болохгүй байхаа санаа зовоод байна гэдэг. Тим яг бүлэг хүмүүс бүр ингээд бүр нийгэмд Монгол даяараа би болцсон. Тэгэд тэр юм аа бүр өөр юмар гаргадаг сүрэг болцсон байгаа байхгүй. А тэнгууд тэр эргээр гоё ад жаргалтайгаар яадаг юмыг бид нэр өөрснөө үгүй хийд юм байна. Тийм учраас бид нэр хүүхдтэй илүү боломж олгоод илүү харьцж, илүү тэр тоглоо төсөөлж байгаа юм уу тэр хамт төсөөлж, тоглож. Намайг галаар бодвол би гал чатаа гэх тээ. Яг тийм байх хэвээр гэж бодож байгаа байхгүй. За нөгөө нэг нөгөө орон зай ашигласны үед гэх юм бол энэ хануудаа бүгднгийн юу болгоцсон? Шкаф болгоцсон. Аа шкаф нааша гарч ирэхгүйгээр цаашаа гүн орцсон байгаа. Аа зай химнээд я ашигласан байгаа. Та хоёр өөрсдийн интерьерийг гаргасан уу? Skinny гэх компани гаргасан. Гэхдээ бид тээр нөгөө санаануудын энд ийм юм байлгамаар нэг ингэмэр тиймэр нэг гэдэг юмнуудыг хилээд гаргасан байгаа. За энэ мод болохоор бас яг өөрснөө гараараа түлээд за гээд яг шатаагаад тэгээд түлсэн шатаасан юм гээ энэ дэр ингээд хан болгоо яг гар аргаар хийсэн хан байгаа. Бас тааз байна. Таазыг болохоор бетонн юм шиг маягаар тийм хийцээр индастриал маягийн дизайн л да. Анх гарах хүсэжсэн дизайн юу бол анх зургаагаар болохдоо ер нь ихэнх нь ийм бетоно юм шиг байдлаар саалар хий гэжсэн аа яг гэр бүл байгаа учраас юугээр хийх аа ер гэр бүлийн орчин бүлгүүд байгаа гэдэг. Тийм зөөлрүүлсэн. За тэгээд энэ болохоор бид нэг family хэсэг гэр бүлээрээ ингээд тоолоо байдаг эсвэл энд ингээ байлта хөтөр тоглох. Аа хөтөр сайн тоглох уу? Сайн 13 сайн тоглоно. Аа мэрэгчлийн төвшөнд. За тэгээд энэ болохоор бас би бол тийм амар лаг маг яггүй. Аа хэлж магахгүй. Гэхдээ ер нь бол анх ер нь хөдөлгөөн ихтэй байлгая гэд энд ингээд дасгалын хэсэг яг энэ зайг яаж шилжүүлэх үү гэдэг бас яг яаж шийдэх үү гэж ярилцчихсан. Эндээ намын 50-аар хийх үү, эсвэл энд чинь нэг бүдэн 50 тухтай явах уу, эсвэл юу болох вэ? Угаасаа нэг үндсэн байр маань өөрөө шим шүгэл санаас. Тэгвэл манай зургийн өндрийн багийнхан маань айгүй гоё санаа гаргасан. Тэр нэг нөө big big family ингээд хийх гэж жоохон судлаад. Одоо эн чинь нэг 4 дэх нөө 5 дугаар нь тийм. Гэсэн чинь ингээд хоёр том хэсэг гарчихжээ. Яг хангаггүй гэр бүлтэй. Нэгдүгээр энэ хосууд хоорондын гэр бүлийн өөрсдөө харилцаа. Тэнгүүд дараа хүүхдтэйгээ харьцах харилцаа. Энэ хоёр дээр л яг одоогийн яг Монгол хүнд таарсан best жорыг л одоо ингээд олох гол тий. За энэ л яг шилэгдмэл арга юм байна гэх.
ерөөсөө хайгаад ингээд яваад байгаа хөхгүй юм хэд бол. Тийм. Тэр тоож гэсэн одоо ингээд хүүхдтэйгээ яачаарч энэ өөрсдийнхөө яг ингээд практик ингээд ярьж штеп. Тэгэхээр яг энэ зүг юм байна, энэ буруу юм байна. Мэдээ сая бол аюу гоё юм хэлж штеп. Өөрсдийн үлгэрлэж. Манай Монгол аав эснэр тэр болгон бас ингээд яг өмнө нь одоо бид нар аав эснэр үлгэрлдэг ус одоо ихтэй залуучууд тэр юм нь амар баг болцсон юм шиг. Бидний өмнөөс одоо энэ технологи бид нар хүүхдээ хүмүүжүүлээд байгаа юм шиг зарим нэг хүмүүстэй харагдаад байгаа байхгүй. Хүүхдээ ингээд үйлээ лав штийг ингээд ярих гал аава надад ээжэ надад гэнгүүт аль юм падараа тоглол аль аах хуцсыг аваад яв. Өөрийнхөө хүмүүжүүлэх үүргийг тэр одоо электронд юунд өгөөд энэ тал дээр тоойд ямар байж болох вэ? Би хэлэх үү. Тийм. Ер нь л Монгол залуучуудад гээд би яг сая ирэх хэд хоногийн өмнө би скейтборд унах байхгүй. Тэгээд гулгаа явдаг. Тэгэд явж байхад гарцсан дээр яг хүүхдээ сулхцсан байгаа хүн ингээд гарцсан дээр намайг явж байхад баг дайрсан байхгүй, мөрсөн байхгүй. Тэгээд би энэ гарцчтэй гэд ингээд заасан байхгүй. Гарцчтэй гэд. Тэгсэн чинь над руу хараалаа урсга хажууд нь хүүхд нь ингээд хараад сууж байгаа байхгүй. Тэгээд амар хараалуудаар хараагаад тэг би гарцчтэй гэж хэлсэн төлөө намайг зүгээр ингээд хэлж байгаа. Тэг би яг эсрэг хэлсэн зүйл нь та хүүхдтэйгээ явж штэл гэж хэлсэн аахгүй. Тэгээ яг ингээ үзүүлэх тэр үлгэрлэл гэдэг ямиг ингээ заавал ингээ бүр ингээ залуучууд бас тэр тал дээр айгүй жоохон тутмаг байдаг. Залуучууд биш бидний дэд үеч гэсэн тэрэн дээр тийм баахгүй. Хүүхдийн хажууд хараалын үг хэлээл эсвэл одоо юу гэдэг үйлдэлүүд нь ингээ аа бас буруу буруу үйлдэлүүдийг гаргаж байгаа. Зарим тал дээр битэр бас буруу үйлдэлүүд гаргаж таа. Перфект бас биш. Тэр ингээд айгүй олон нөгөө баг бахт нь битээр айгүй их страм ордог байсан хөхгүй юу? Страч гэжтэй. Гэтэл гадуур их хоолдог байсан. Тэгсэн чинь нөгөө битээр ингээд вино зэн авахдаа cheers гэдэг байсан хөхгүй юу? Тэрийг яг хөхтөөрөө. Хоёр дахь үгнээсэн баха. Эхний үгэн зөөгчөө. Яана. Эхний үгэн зөөгчөө. Хоёр дахь нь cheers гэдэг үгс орсон. Тэгээ битээр ойлгож авахгүй. За энэ үгчээс тэ бүх юмыг дөөрэх юм байна гэ. Тэгээ яг шинэ жилийн үеэр бид нэг бөөнөр ингээ тойроо суучихсан чи усаа жүсээ барингуудаа чээс гэж тэр үед аав ээж мэж хажууд байж байгаа хөөе чи юу хлээ бэ би юу чи шинэ ам гаргахад л одтой ингээ л арагдсан гэж сурцсан байна дөө гэд тэгсэн чи битэр яг ингээ чээс гэлдэгдэг тэр үгээр сурцсан тэгээ хоёр сонио өг сурцсан баг эхний үе тэгээ бас утсан дээр ч гэсэн бит хоёр алддаг тохиол байгаа бас яг яагаад вэ гэхлээр би тэрэн дээр бол утсаа өгөх нь тодорхой юм жирэх нь зөв гэж боддог. Хүүхдийн хүмүүжилт болон тэгээд одоо ирээдүйд бидний ингээ үе ингээд асар хурдтай өөрчлөгдөж байгаа байхгүй. Одоо тэр тусмаа одоо жишээлбэл бол generation Z, millennial, baby boomers гэл амар олон үеуд гарч байгаа. Тэр үеуд бүр богиссоод байгаа. Одоо жишээлх юм бол ийм бидний үед байдаг байсан ингээд ингээд утсыг мэддэг хүүхдч байха болж байгаа байхгүй. Тэгэхээр ийм хурдан өөрчлөгдөж байгаа үед дараагийн үедээ бэлтгэхийн тулд тэр үеийн хэрэгжилж байгаа технологи, тэр үеийн мэдж байгаа мэдлэгийг авахын тулд энэ хүүхд утсаа хэрэгжилж, кодо шууд багтаа тайлцдаг, эсвэл YouTube руугаа өөрөө ороод өөрийнхөө дуртай юмыг тавьчдаг хэмжээний байх хэвээр гэж боддог. А гэхдээ тэр нь limited хугацаатай. Яагаад вэ гэхээр одоо юу л дээ би нөө та хоёртай бас ярьсан баха нэг герман үгэнтэй тэр үнний Samsung-ийн судалгаа байсан юм л да. Солонгосчууд Samsung-аас болоод ингээ амар их судалгаанууд хийгдээд хүүхд гар утастайгаа холбоотой байдал нь хэтэрхий их юу байгаад баг хүүхдүүд мангар болох ч ингээд гэсэн чинь хүүхдүүд асар хурдтай сурдын байна утсаар дамжуулаад ингээд судалгаа гарсан. 10 дахин их хурдтай одоо ингээ багш цааснаас л утснаас 10 дахин их хурдтай сурч байгаа байхгүй. Манай нэг дүүгийн хүүхдөө утснаасаа спайл сурчиж байна. Англиар төгсөө. Англиар одоо хоёр бас гарамт, гурван настай. Баг нь ой гарамтай. Тий, тэгээд баг нь одоо том нь болохоор одоо хоёр нас жоохон гарцсан байгаа. Гэхдээ спанер тоолчдаг. One of Waters гэж тоолчдаг. За, тэгээд тоогоо мэдэн заяа. Тэс дараагийн level нь ахгүй. Англиар бүр ингэж юу ачсан. Англиар бол бүр ингэж бүр айгуулаг ярьдаг. Тэгээд тэгээд ABC гэж хэжилсэн. Хэжилсэн яг дарааллуулаа. ABC гэ ингэ дарааллуулаа тавиад ингэ тэнгуудаа үг үсгчлээ тавьчихдаг. Тэгээд дараа нь өөр чи юу илээ? Тэг тоонууд нэмж хасаад байдаг. 2.5 настай хүүхэд тийм үйлдэл хийж нэхэхээр тэрний бүр яг зөвхөн англиар ярьж иж ойлгож байгаа байхгүй тий. Тэгээд бид нэр англиар ингээ харьцаад ярьждаг. Тэнгүүд ойлгоод тэнгүүд it's a line гэж тий. It's a you гэж шууд ингээ бүх амтнууд. Тэгээд бид нар сая нэг амралтын газар очиод тэнд нэг юм ирвэс байсан байхгүй. Тэгсэн чи манай охин болохоор
Tiger гэж хэлсэн. Манай хүн том шүү дээ, тийм. Тэгсэн чинь no, it's a leopard гэж хэлчихсэн. Шууд тэр нь шууд ингээ зүгээр дүрснээс нь хараа хэлчихэж байгаа юм байна. Тэгэл тийм амар болчихжээ. Тэгэхээр бид нэр хүүхдийг уцнаас нь холдуулах биш, зөв юм үзүүлэх хэрэгтэй юм байна. Зөв юмнуудын заагаад өгөх хэрэгтэй юм байна гэтгэл тийм юм ба. Гэтэ ер нь бол одоо YouTube дээр байгаа хандлтуудыг харахад нэг хэсэг Миша Маша гэдгийг хүмүүс аягүй хүздэг байсан. Бол одоо шин шин контентууд гараад шин шин үйлдэл одоо жишээлх юм бол нөгөө Baby Shark гэдэг чинь нөгөө Ping Pong гэдэг компани өөрөө айгүй том компани болсон учраас хүүхдэд юу хэрэгтэй вэ гэдэг айгүй судалж эхэлж байгаа байхгүй. Өмнө нь болохоор нөгөө шууд viral болоо тренд болчдаг байсан бол одоо хүүхдийн мэдлэгт яг юу хэрэгтэй вэ? Үсэг, тоо, өнгө гэдэг юмнууд нь тэр хүүхэд мэдэх боломжтой болчихж байгаа байхгүй. Тэгэхээр хүүхдүүдээ бид нар энийг хориглосноор бусад хүүхдүүд манай хүүхдээс илүү гараад байгаа байхгүй юу? Энэ нь л тийм илүү лаг англиар өнгө мэдэрчдэг, тоолчдаг тийм болоод байдаг. Тэгээд бас нөгөө талаар миний бас нэг санаа зовдөг зүйл бол Монгол хэл дээр контентууд бас гарах хэрэгтэй. Монгол тийм тийм Монгол хэл дээр хүүхдүүдэд зориулсан контентууд гараад хүүхдүүдэд зориулсан одоо сургалтын юмнууд гарах хэрэгтэй. Тэгэхгүй л манай хүүхдүүд яг англи, Америк хүүхдүүд шиг эсвэл одоо юу хүүхдүүд шиг Испани хүүхдүүд шиг хөгжих гээд байгаа байхгүй юу? Солонгосууд шиг болох гээд байна. Тэгэд одоо яг энэ контентын зах зээл дээр ингээд харж байхад орсууд айгүйх контентууд гэж яагаад тэгэхээр мөнгө болоод байгаа байхгүй юу? Одоо тооч одоо ютуберүүд өөрснөө мэдж байгаа яаж монетайз хийх боломжтой вэ гэдэг. Тэнгуут Монгол айгүй бас хэцүү шүү дээ. Монголоос таад мөнгө олох барах боломжгүй. Гадаадад үзэж байгаа хүмүүсээр монетайз ер нь илүү хийж байгаа байхад хэрвээ бид нар энд Монголдөө монетайз хийж чадахгүй байлаа гэхэд хэрвээ энэ хүүхдийн контент хийдэг хүмүүс ивент тэтгэлэг аваад яах юм бол асар их боломж байгаа шүү. Одоо жишээлх юм бол энэ топбот ч юм уу эсвэл Винкс гэх мэт боловсрал зүйс гаргаж байгаа. Боловсралын энэ зарим юм арима гаргаж байгаа юмуд иймэрхүү Монголд хүүхдэд зориулсан контентууд гарах юм бол асар их боломж байгаа гэж хараад байгаа байхгүй. Энд хамгийн гол нь Секигийн нэг гоё зураг. Энэ болохоор Коколеро гэдэг яг Секигийн энэ олон улсын фейс нь болж ирсэн. Ундахгүй юу? Архны төрлийн. Тэгээд энэ дээр яг Секигийн олон улсын фейс нь болоод товлж ирсэн. Тэгээд тэнд дээр тэр плакатыг бүр нэг хайж хайж агаад бүр Японд руу бүр ингэж бүр ингэ мэйл бичиж агаад яг энэ лайт боксийн зургийг нь олж аваад яг юм астаг байдлаар лайт бокс болгоё гэгээд яг нөгөө энэ бар тек хийж болохоор энийг энд нь зөвцнө гэдэг энийг тавьсан. За энэ болохоор ингэ Типан грил халаад одоо утахгүй гоё дезерт энэ дээр бас хий. Тэгэлээ энэ дээр яг гоё хоол моол тэгэл юу гэдэг махшаа шарах гэх юмнуудыг энэ дээр бүгд ингэ хийдэг. Тэгээд энэ бол бас манай гэрийн яг хамгийн бас бодож исэн ингээд төлөвлөж исэн зүйлүүдийн нэг л дээ. Найзуудаа ирэхэд яг ингээд найзуудаагаа ивэгц хавцаа өнгөрөөдөг. Тийм учраас энэ дээр бид нэг хэдвэл ингээд орой хоолоо хийгээд идээд тэгээ. Гэхдээ ер нь энэ дээр энэ тийм нэг чамин нандин хоол хийхгүй илүү стрит фуд маягийн буюу гудамжны хоол хийх дуртай байдаг. Тохиромжтой бас тийм. Хоол хийж өгдөг байсан. Хоол хийлгүүлээ. Баярлалаа төвшөө өдөлгөнөө. Тэгээ устай хэдүүл баярлалаа. Яг нөгөө тэр амт хүн байна уу? Муу. Найс. Японд идчихсэн. Энд ямар кайр юм бэ? Голд мод гэсэн. Голд. Устай гоё. Устай. Тэгээ маа найз тэр нөгөө кайр дурлагчдын групп гэх тэрний админ юм байлаа. Тэгээд яг тэгээд ингээд би ингээ хаал хийх гэж байгаа бас нэг юм уу гэсэн чинь чамд өөрийнхөө юу гэдэг юм гээд тэг өгсөн байдаг юм гээд нөгөө илүүчгүй дутуучгүй яг төгс baina. Манай гэрт нэр хамгийн анх баг зочин хийж байгаа нэр төвшөө хийж байгаа байна. Юу? Хаал хийж байгаа. Бас зүгээр зөв сонирн байх бол зүгээр одоо. Тэгээ ер нь зөв гэр бүлийн хамгийн гоё уур амьсгал нэг гэр бүлээр ингээд татн ярилцах тэр ажил чинь. Орон хоол ч юм уу тийм ингээд шилээдээр хоол. Тэр юм биш лээ шүү дээ. Өөр чи өглөөний цаг идэх их бас голчтой тийм. Тэгээд тэр өглөөний цагаан ингээд аль бол их босож уугаад тийм цагаан тайван дээр кофе уугаад тэгээд тэр хоорондоо бүлгөөнүүдэд гаргаа өнөөдөр яах вэ? Сарын дараа яах вэ? Ер нь бол тэгтээ. Өтөрийн хувьд бол. Тэг. Ойн мэдчихэж байгаа ч юм амар сонсогдох байна.
микрофон юм ахын бахад. Түүхүр араас нь сайхан гихэрч байна. Үн нэмээ. Аа, найс. Тин идчих жоохон юм хөө. Тэгээ. 50 хаалаа дээрээ. Аа, найс. Дараа хий. Ямар гоё юм бэ? Аа, сайн нэг чинь карри мэн юм биш үү? Тий, энд байгаа. Гэхдээ өөр өөр төрлийн карринууд бас зөндөө байгаа зэ. Энийг бас нэг юм амтлагч. Тий, тий, тий. Аа, тэгээд надад бас нэг юм онцлох. За, энийг баярлаа. Тий, баярлаа. Энийг бас нэг онцлох нэг карри байгаа. Сүйтэ карри. Оо, за. Баярлаа. Тий. Хоёр бас ингээд хэрэглэх заавар нь хойно байгаа. Аха. Англ хэл дээр байгаа. Wasabi бас. Аа, яа. Wasabi бас бонус. Curry powder шүү дээ. Аха. Энэ сая бидрээд ээдсэн үү? Тий. Энэ дот энэ болохоор яадаг нэ? Curry mix. За. Энэ дотроо олон юм төрөлтэй юм байна. Аа, за. Төө суус уу, камераас гарцсан бай. Баярлалаа. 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 Угаасаа хаалт юу гэдэг хүмүүс чинь тэгэл. Юуны аа, карри дурлагсдын групп гэдэг тэр дотор байгаа. Тэр дотор нь бас ингээд яаж хэрэглэх юм бэ гэдэг заавар бас байна. Wasabi. Найс. Wasabi юу нэг тоо. Тоо. Болно шүү дээ. Бага мөн. Хүүхэд шүү дээ. Аа. Намайг Univision дээр яг битэр бас яагаад үздэг вэ гэдэг шалтгаан цаг баг байдаг. Тэгээд цаг байгаа баг байгаа учраас юу үздэг вэ гэдэг хураадаг гэдэг үгчлээр нэгт гоё. Хоёрт нь HD. Ер нь бол анх өнгө зурт үздэг хүүхд юм шиг л болсон шүү дээ. Анх яг Univision орж ирэхэд. Тэгээд дараа нь болохоор нэг давуу тал нь болохоор энэ кино багц. Тэгээд кино сангууд нь яг бүр ингэ кино театр. Тэр кино театрт үзэж амжаагүй кино зөндөө байдаг. Яг трийг бүр ингээд Univision бид нэ попкорн дээр гэрлийн амтрааж агаад орой яг тийм үздэг байхгүй. Тэгэхээр бүр ингээд кино театрт үзэж байгаа юм шиг тэр филинг ингээд авах Univision гэс тэр нь дуртай байдیں۔ Тэгээд сая сүулт тэр кино сангуудад нэг гоо HBO-гийн олон контент Чернобыль гэдэг нэг үзсэн тоо. Чернобыль яа бүрстэй. Энэ сэк өөлч мөлаа. Яасан HBO картасан маш нэг үзэж амжаагүй. Эхнээс нь бүрэг үзсэн бүр яг хамгийн гоё аахгүй. Тэгээд ер нь бол тэндээс Монголын өнгө төрхийг бас айгүй харах боломжтой байхгүй. Ер нь яг тэр монголчууд орс шоколадтай яг тэр үед өссөн хүмүүс зөндөө байгаа. Одоо байгаа дарга нар бас айгүй их тийм үзэл сурталтай хүмүүс байдаг тий. Тэгээ бүрстэ уур ураал, дургуун ураал үзэл тэгэл дэлгэлэл хэдэн үнийг ингээд хохироож байгаа. Тэгэл яг тийм тэгээ тэр кино чи одоо юу Game of Thrones-оос илүү өндөр үнэлгээтэй кино болсон тий. Би өөрөө бас яг энэ стартап юу сонирхдаг болохоор Silicon Valley гэдэг бас нэг сериал байгаа. Тэнд та хоёр үзээрэй. Тэр болохоор яадаг вэ гэхээр ерөнхийдөө та нэг шинэ бизнес эхлэх гэж байвал IT-гийнч байна уу эсвэл ер нь шинэ бизнес эхлэх гэж байвал тэрийг үзэх юм бол ер нь тэр салбарын ойлголтыг стартапын ойлголтыг тэрнээс 100 авах боломжтой. За одоо нэг ийм бас нэг хүмүүс яриад байгаа шүү дээ. Нэг гэр бүлийн аз жаргал өдрийг л тийм. Яг гэр бүлийн аз жаргал яг юуг нь хэлээд байна? Тоорын бодлоо. Тэрийг нэг өөрсдийнхэн бодлоо нэг нүг хэлээч. Яг хамтдаа байхаа хэлээд байна уу? Айл эсвэл гэхдээ нэг бүх юм гоё ингээд бүтээл те. Эсвэл ингээд яг зорсон зорилготой гэр бүлэрээ хүрээл те. Тэрийг гэр бүлийн аз жаргал гэж хэлээд байна уу? Яг юуг бид нар гэр бүлийн аз жаргал гэх вэ? Наад болч. Яг л хэлсэнээ. Би тэгээ одоо ингээд бүтээл шинэ хүнээ хүлээж байгаа. Тэгэл ингээд хамтдаа өсөж, хамтдаа хөгжиж, хамтдаа бибинийг бүтээж байгаа маань л ерөөсөө аз жаргал байгаа байхгүй юу? Яг тэгэл хүн угаасаа ингээд хүн чинь хайрлуулж, хайрлж ханахгүй шүү дээ, тий? Тэгэл сурч, тэгэл дуусахгүй, бибинээсээ суралцсан, өөртөө бибинийгээ бүтээж байгаа. Тэгээ ингээд нэг юм энэ амьдралтаа одоо хүн болоод ингээд яг энэ хугацаа ингээд бид нар өдр алгандаа мэдэрж байгаа энэ зүйл маань тухайн үедээ ингээд үлч чадаж маш хурдтай ингээд өнгөрж байгаа цаг хугацааг анзаарахгүйгээр тий. Тэгэхээр би бол одоо ингэж зүгээр л ингээд мэдэрж байгаа мэдрэмж мэн болохоор ингээд яг одоо юу гэж тайлбарламаар юм те. Blood Rubil гэдэгсэн да. Аа одоо цус толмаа цус бриллиантыг өнгөлөх тусам улам гялцдаг гэд бүр өнгөлөл ахлаар улам гялцаад байдаг тийм бүр гоё чолоо байдаг юм байна л да. Цус толмааз гэд Blood Diamond гэд
тэр шиг л ер нь бол амьдрал өөрөө тийм байхгүй юу. Өнгөлөх тусам боломгой ялдаг тий. Тэгэхээр ерөөсөө энэ балбурам энэ өнг өөрөө хизээч дуусахгүй. Энийг яаж мэдэрж байгаа нь тухайн хүний өөрийнх нь сонголт. Тэгэхээр маш жижигэн зүйл дээр хүний тэр мэдрэмж болол хөглөгдөж авж байгаа кайф хэмжигдэж байгаа байхгүй юу. Тэгэхээр ер нь хүн өөрийнхөө химжээ гэсвэл өөрийнхөө тэр одоо юу гэдэг төсөөллийг хитрхийн өндөр байлгаснаас хүн юм сэтгэл ханамж төдий хэмжээгээр бага байдаг гэсэн үг тийм. Тэгэхээр хүн зөвөр л өөрийнхөө амьдарч байгаа хийж байгаа тэгээ бусдад зориулж байгаа энэ цаг минут болгон дээрээ зөвөр л үнэн байх тий. Одоо тэр болгон дээрээ тэрний болгоны үн цэнийг зүгээр л яг юу гэж харж байгаа нь бидний өөртөө л сонголт байдаг. Тэгэхээр гэр бүлийн уур амьсгалч байна уу, эсвэл ажил дээрч байна уу, эсвэл найз нөхдийн харилцаач байна уу тий. Хитрхийн өндөр хүлээлт эсвэл хитрхийн юм их юм хүсгэлт болчих хэвээр юм шиг байна. Тэгэхээр ингээл нэг юм өөртөө нэг юм саад үсгдэг ч юм уу тэр сонголт маань ямар нэг юм хаалтыг бий болгодог. Эсвэл өөртөө сэтгэл дундуур байлгах тэр сэтгэл зүйг өхөрт төрүүлдэг ч юм уу тий. Надаа болохоор ингээ машинда явж байгаа байхгүй юу. Тэгээ ард ингээ охин суудсаа хажууд ингээ ихнэр би давхаар. Тэгэл зүгээр ингээ хараад лаз жаргалыг тэгэл мэдэрчдэг байхгүй юу. Тэгэл ёо би ямар азтай юм бэ гэж болоо. Тэгэл бүр ингээ харангуут ингээ аз жаргалах гэр бүлийн ингээ дулаан ор амсгал ингээ хүүхд ард ихнэр хажууд ингээл машин түгжирдсэн ч гэсэн ингээ хажууд ингээл байж орой ингээл намайг ажиллах би нэг машин ундгу сека ер нь ундаг. Тэгэл намайг аваал тэгэл охин ингээ ирцэн байдаг. Тэгэл яг өглөө хүрэхтэй ч гэсэн ингээл яг хот тэгэл хажууд шиг харахад ваа надаа ийм их юм биш үү ийм би ийм баян юм биш үү гэж бодоо тэгэл болоо. Тэгээр яг боталсан чинь наад зардалын тухай энэ юу чинь ерөөсөө бол хүм бол хаад зардалтай болоё гэж болчих чинь шүү дээ. Тэгээд аз жаргал өөрөө хэмжээгээ аваачаад аз зардалтай байх юм ягаал өөрөө ингэж холдуулчих таамаа шүү дээ. Тэгвэл тэгнэ гэж холдуулаад тэгвэл нь бол ингэж хийх юм юм хийвэл аз жаргалтай болно эсвэл ийм төвшин төрчих юм бол аз жаргалтай болно гэдэг. Бид хоёр яг анх гэр бүл эхлэхдээ хоосо эхлээл явж исэн. Тэгээ тэр үед би яг 8% инжихэн зээлтэй ороод Viva City-д байр аваад анхны гэл юмнуудаа бүх юмудаа ингээл эхлүүлж исэн л та. Тэгээ тэр үедээ л аз жаргалтай байсан. Өнөөдөр тэр аз жаргал байж лэн. Тэгэхээр тэр нь одоо ингээд байртай болоо, эсвэл эд хөрөнгөтэй болоод ч юм уу, эсвэл одоо юу гэдэм нэг ийм хийчүүл гэдэг юм ерөөсөө биш. Зүгээр л хүний дотор байдаг мэдрэмж. Хүн яаж ч одоо юу асан хичнээн бас баян сатглал эсвэл мөнгө төгрөнд дуусахгүй байсан ч гэсэн ад жаргалгүй байх байгаа штэ. Нэг заавал ланд 200 авах хэвээр юм шиг ботчдаг тий. Эсвэл заавал ийм байранд амьдэрчүүл гэдэг тийм юм ойлголт гарчдаг. Эсвэл заавал тэр хувцсыг авчлаа тэр брендийг авчвал гэдэг тэр ойлголт бас ад жаргал гэдэг юм аа ингээ наагаад байгаа юм шиг санагдаад байна. Энэ баанит тэгнэ дээ. Хүмүүс тийм харж байна. Манай ээж харж байгаа. Үүн чинь бас хүүхэн сайн хэлдэг юм тий. Одоо л хүүхэн. Аа за. Аха, та нөгөө нэг яг арай төхөөг байна. Одоо нэг дахиад нэг 20 30 минут болно тий арай. Гүгээ хаагаж байгаа юм чи зүгээр одоо өчг өчг сүгэ. Сүгэ нөгчгөө. За. Хүтэн дээр. Тэгээ гараад хэвэн гэж байна. Сүгэ авсан юм чи гэдэг. Айн маст. Маст. Юу? Энэ үү? Энэ болохоор ерөнхийдөө японочдод нөгөө Японы шинэ маягийн хоол хэлдэг байхгүй юу? Одоо энэ дээр юу гэж хэлээ? Cinnamon. Аа тоглоомгүй биш. Хэлсэн ш. Жирэмсэн хэлсэн ш. Аа. Энэ бас яг жирэмсэн гэж гой тохироод байгаа юм тий. Тэгээ синемон амт тэгээд. Аа бэ. Чи чинь амт сайн гой тохироо. Талах зүгээр л талах штэ энэ бол. Аа. Гэс амс. Зэ нэг юм гой юм болсон байдгийм гэж. Юм маань ингэ.
Хэдэн минут хийчихвээ ерөөсөө? 5. 5 минут. Зарим 5 6 минут хийчихлээ шүү дээ. Оо. Маа өнөөдөрөөс аваарай. Өнөөдөр ирчүүд үт чи ямар их хүн болохыг хараад байна шүү дээ. Тийш нэрэ тий. Бас нэг тийм хүн байгаа шүү. Тийм ээ. Шинэ баярлалаа. Гол орцон. Чи нэг орцын танилцуулга. Орцон болохоор талах. За. Тоор. Аа. Whipping cream. Аа. Үзэлцгэн. Тэнд байна тий. Cinnamon. Бор сахар. Оо за. Тэгэл болоо. Тэгэл а вино юм уу эсвэл вискигээр шатаагаад энэ нөгөө юуг нь жоохон хатуу болгоод энэ чихрийн хатуу болгоод байхгүй нэрэслэг болгоод юм бор сахарыг аа яа яа зүгээр ч ухаан жолоогүй те аим гоё байна зя дараа тийм бод гоё бод үгүй энэ цугаад зя